Тийм байна. За, тэгээд багш минь. Юу, салат авах юм уу? Наа наа. За, шүүсийг хийж шөлийн миний хөдгийг явсан. Шөлийн хүүдийг хийж өглөө. Өө. За, күүд аа, энэ чиний сэрээ тосохгүй. За уу. За, шүлээ. Энэ тий. Аа, уугаарай миний хөө. Бай. Аа. Ой. Хөгшөөд шөл хийж өгнө. Аа, шүлээ. Гурван нэг гоё тас амтарсан. Дуусаа хоёр бүл тус. Болцсон уу? Оо, ингээ болцсон гэж юм. Мм. За. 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 Тий. Оо, ямар гоё юм дээ. За, гараа ачаарай яваарай. Тэгээ тайван. Гурван бүл. Тайван. Мама, мама, тата. Мама. Мама задсан юм уу? Мама, тата. Мама задсан гинэ. Тий, мама задсан. Тийш. Ээж бэмбэ хоёр хийсэн. Өрөмтэй бууз. Мм, гоё. Сайхан бууз болжээ. Өрөм амтагдаад. Тий, хурд мөрдөнд дасан шингэц байгаа. Мм. Гоё. Өрөмийг л өгөхгүй л шүү. Мм, ээж маань хуучин цагаас өрөмтэй зоогууд их хөнгөлнэ бид нарт. Аргагүй зөө малцаа айл байсан юм ч одоо. Том том зузаан гамбиран дээр төрхгүй л өрөмтэй байл. Ийм хоёр гурван гамбир хийдэг. Тэн дээр өрмийн дэлгээл. Аа. Тэгээ том том талх барьдаг байлаа. Тэгээд тэн дээр чи өрмөө ингэж зулаал өнгө. Та нар чи өрмөнд сүүлийн 20 хэдэн жил чи өрмөн дотор. Тэрнээс өмнө Оросын чихэр боовон дотор өсөв. Тэгсэн. Манайх ч угаасаа хэдэн үхэртэй лээ? 60 70 үхэртэй байсан тий. 60 70 үхэртэй. Тэрний хэдэн тугал байх вэ? 30 хэдэн тугал цөөхөн тугал болно шүү дээ. Бас 30 хэдэн тугалтай 40 хажуудаа тэрэн дээрээ тавьчихаад үүргээл. Тэр үед чинь нэрээс балга сүүнэгүү. Тэгээд Оросын гарсан улс дандаа гарын тэнийл хийжээдэг. Алгын өөд нар. А, тэр үед чинь өөр нэр сүү худалдаж авна гэж байхгүй тий. Нэг үерээс би цагаан идээ бол өстө холоо.